Чиний нүдэнд би хүйтэн харагдаад, эсвэл чамайг арай дутуухан харагдаад, эсвэл чиний арга жарга чинь баригдаад, бидний хамтын ирээдүй харанхуй харагдаад байна уу? Энэ борооны дор хамтдаа шүхэрдэггүй эргэлзээгийн борон дуугаа энэ нарийн нэг тхийн удаа. Үнэн гэвэл юм тань, өдрөн надад юм хэм тань. Эхэндээ хайртай гэж хэлсэн миний сэтгэл дандаа тийм л байна. Тэглүүлж хэлсэн тэр хатуу үгсээ чинийхээ амнаас би өөрөө нэг сонсгол. Тэсч тэвчээлүүдийг хүрэхгүй дээ. Нам байгаа уучил хайрт минь арга Чамтай чамгүй дэлхий эргэв, чамгүй бол би дотог эргэн. Чиний тухай бодол миний дотоод тэргэн, чиний байхгүй өдөр бүхэн балгаад эхлэн. Удаад явах үдэ би чамаас удаагүй нүнэ. Туудаад гарахад чамтай даваад удаад үдидэ. Туудын урсгал шиг буйхан ашиг нуuna. Цэцэн гэр шиг итгэлийг нь дальж чадахгүй юмсан. Дэрэгдээс чи олохгүй би чамаас юу ч гойтохгүй. Хэрэв чи минь хүсээд байвал чам би ойлгохгүй. Шаардлагагүй зүйлийн төлөө шаналлаж хэрэггүй. Шархтай зүрх юм шамлаад хэрэггүй дээ. Энэ хувь тавилангаас би хар харамдаа хаа хүрэх вэ? Хаа хүрэх вэ? Сэтгэлээ би дахиад зэмлүүлэхгүй үхэгсээ. Сэтгэл юм хоньсон мэрхэн чам гэхдээ өсөхгүй. Сүүлийн үгчин сүнсэн минь сэт татаад нисчихсэн. Сэрэхийг хүсдэггүй өглөөнийхөө доор минь ч гэсэн. Сүнсийн минь чи сорон сорон чамгүй бодлын шорон шорон чамгүй тэнгэр бараа бараа завгүй би харан харан. Үгээ би үйл хийхээс чигээ тэрэлж бодлоо би нэрэн талх мэт тариг харах мэт мэрэн эргээ чи над дээр ирэн ирэн заавал ирэн. Энэ борооны доор хамтдаа шүхэрдэггүй эргэлзээгийн борон дуугаа энэ нарийн нэг тхийн удаа. Үнэн гэвэл юм тань, өдрөн надад юм хэм тань. Эхэндээ хайртай гэж хэлсэн миний сэтгэл дандаа тийм л байна. Энэ хувь тавилангаас би хар харамдаа хаа хүрэх вэ? Хаа хүрэх вэ? Slain. Initiate retreat. Let's get this over with. Enemy unstoppable. Bullseye. Try to escape? Миний чамд гэхээр зогсохгүй. Юугаар яг holy shit. Every day I'm falling in love with you. Oh holy shit. Бидний төстэй. My words. Энгийн байх надад учиргүй мэт санагдан. Эндээс хурдхан мутрахын тулд хурдхангүй мээр санагдан. Гэвч тэнгийн хаяанд тулсан өндөр туймар замыг маань хаана очих ёстой газраас тусгаарлагдан ханны наан цаана эндээ үлдвэл бүх зүйл энгийн энгийн бүхний дунд нь шингэн. Өөрийгөө нэг мөр мартаад болж хувирна дундаж нэгэн. Байж чадахгүй би хавчиг бүх юм жижиг завсар зайд. Ийм учраас эндээс явахаар гал дундуур би алхаж байна. Ханны нөгөө талд нь гарах замдаа би ядна. Хөлөө би зөөж ядна. Нэг биш удаа би шантарна. Золиос зөндөө гадна тэр зүгээр явж байгаа болохоор би эргэж буцаж болохгүй гэсэн цөөн хэдэн бодлуудыг толгойдоо хийн. Эсрэг талд нь байгаа зүйлүүд галны цаанаас бүдэгхэн. Сайн харагдахгүй байгаа ч гэсэн онгойхон би үтийхэн хамаагүй очих газрын зам нь хичнээн хоч гэсэн. Ядаж ганц өдөр хүссэн газраа очиж үзэхийн тулд хийсэн. Надад хоёр сонголт байсан. Би нэг нэг мөр сонгож нөгөөх нь орхисон. Зарим хүмүүс надаас яагаад хоёуланг нь хослуулж болоогүй юм бэ гэж асуудаг. Харин би тэдэнд би хоёрын хооронд юм дургүй гэж хэлдэг. Нэг насаар энгийн байснаас нэг өдөр хаан байсан дээр, хаан байсан дээр. Нэг насаар хэн ч биш байснаас нэг өдөр хаан байсан дээр, хаан байсан дээр. Очих газраа ойртох тутам хийсэн сонголтондоо эргэлзэх нь ихсэж эхлэж хийцэн болохоор онтоо зүйлийн тухай бодохыг хичээ чүдэ цуугаа дээшлэн ахисан шатны тоо болгоныг үлдээхгүйгээр цээжлэн өдөр хоног намайг огтхон ч хүлээхгүйгээр ээжлэн. Тийм болохоор би золиос болгон үнэтэй. юм. Хийцэн бол хорьод нэмэр байхгүй нэг төвлөрсөн бол лайрсан бух шиг соёот хүн. Чи хэрвээ үүнийг сонсож байгаа бол би нэгэнтээ замынхаа талаас илүүхэн гаталчихсан байх үедээ өөрийн бодол өөртөө ганцхан зөв биш гэдэг батлагдах хүртэл өөртөө тавьсан олон хэцүү давааг гатлах байх. Азаа үзэх цаг над байхгүй, бүтэх ёстой заавал энэ зүйл. Энэ түймрийн ард нь гартал алхах ёстой, яагаад гэвэл нэг насаар энхийн байснаас нэг өдөр хаан байсан дээр. Нэг насаар энгийн байснаас нэг өдөр хаан байсан дээр. Хаан байсан дээр. Нэг өдөр хаан байсан дээр тэнд очих хаан байсан гэд бууж өгөх гэж бүх чи оронд арагшаагаа суухын оронд чиний хамгийн сүүчийн боломж юм шиг тэр газар заавал хүр. Эргэлзэх нь аргагүй чиний онгойлгосон хаалга бүр зүг байгаагүй урд нь гэхдээ нээж үзэхээс нааш мэдэхгүй. Энэ бол миний өдөр болгон өөртөө шивнэж хэлдэг зүйл. Дуртай зүйлийнхээ төлөө би хэцүү амлалтыг хийсэн. Олон амлалтууд дундаас ганц энэхүү амлалт минь биелнэ. Үзнэ энэ замынхаа эцсийг харж байна үр дүнг нь мэдэхийг. Энэ бол хамгийн том шийдвэр бүх шилбэрүүдийн минь нийлбэр. Энгийн зүйл хийх цаг зөндөө хэн ч биш байх бас цаг над зөндөө. Харин толин доторх зураг удахгүй алдан тов тод дүнгөө. Тов тод тов тов тод дүнгөө. Тов тод тов тов тод дүнгөө. Тов тод тов тов тод дүнгөө. Алдан тэр тов тод дүнгөө. Азаа үзэх цаг над байхгүй бүтэх ёстой заавал энэ зүйл. Энэ түймрийн ард нь гартал алхах ёстой, яагаад гэвэл нэг насаар энгийн байснаас Untamable. нэг өдөр хаан байсан дээр. Нэг насаар энгийн байснаас нэг өдөр хаан байсан дээр. Хаан байсан дээр. Нэг насаар энгийн байснаас нэг өдөр хаан байсан дээр. Хаан байсан дээр. Нэг насаар хэн ч биш байснаас Mega kill. нэг өдөр хаан байсан дээр. Хаан байсан дээр. Хаан байсан дээр. To yourself. Байсан дээр. Одоо нааши харж номер 1 PUBG ойрон чарлахгүй хүн даврахгүйгээр ганц л дарчи. Алиа бит савжи squad-аараа PUBG алсан киллер Royal баса бүгдийг давчи. Start марш дараа дээр ангилдаг хэтэрхийлэн энэ гуравтайгаа тактик гэдэг амталж хэлнэ. Ганц баригцаа бусд нь найран сандарч тэвдэн гарнилсан бол дараагийн мэдээ чамдарч мэдэн. 556 762 500 дөрвөж ам скин бас намайг муран газар болсон ч машин олоод мэлтэ орно. Гүн зэвсэг олдохгүй ч дроп бухаж хүн болно. Унсан бүхэн шалтаг мундаж өмнө бисдээ үгсэн чи хүлэн царай солоогоороо салж яваад гисэн чи ялтчгүй кар байсан болоо барай нохорчихсон. Ядал дүгэлж манай аль хэдийнэ босгочихсон. Winner winner chicken dinner хийдэг баган зөвхөн бид нар. PUBG Mobile төрөвжи урдаар хаанаас юм бэ тэндээс байна харагдсан болон бүхэн тэд нар. PUBG Mobile тоглож утсаар winner winner chicken dinner хийдэг баган зөвхөн бид нар. PUBG Mobile төрөвжи урдаар хаанаас юм бэ тэндээс байна харагдсан болон бүхэн тэд нар. PUBG Mobile тоглож утсаар цаг хугацаа харуулсан. Тоглолт байвал сайжирд юм байна. Цагнаар нь хамаагүй хожиж байвал тайвширд юм байна. Надаас сайн тойроо дотоо отож болох байршил юм байна. Чамаа ноксон би стадд байшинд юм байна. Плееркам будаа чилийн өмсө гангарчлаа. M24 суперсэр залгачихлаа. Energy drink төдөл нь балгачихлаа. Эсгэл нөлөөлөл контролоо янзалчихлаа. Машин бас хөлийн чимээ сонсож байна уу? Маргаангүй дөрвүүлээ гэж бодож байна уу? 6 X R магазин амтан чамайг тоноглож байна. Зүгээр хамгаалаантай мэн чин бууга цэнэглэж байна. 24 цагийн 18-нд үргэлж рүү хамтарч тоглоё аль хоёулаа найз илүү хамт явж байвал бүгдээрээ хожин мэдүү. Харж байгаа сте Монгол тактик илүү илүү winner winner chicken dinner хийдэг баг нь зөвхөн бид нар. PUBG Mobile 4G хурдаар хаанаас юм бэ тэндээс байна харагдсан болгон бүхэн тэд нар. PUBG Mobile тоглож утсаар winner winner chicken dinner хийдэг баг нь зөвхөн бид нар. PUBG Mobile 4G хурдаар хаанаас юм бэ тэндээс байна харагдсан болгон бүхэн тэд нар. PUBG Mobile тоглож утсаар. Enemy battle spell on CD. Super effective. Our turret is under attack. Оо би сармуу. Цар. Attack! Нэг нь би амьдарч байсан бол намайг тэд буруу ном гэх байлаа. Тэр үеэс арай өмнө байсан бол лам багш шиг огцомсод айлайлаар үсэ тамга айгуух байж олон. Тэгээ барин дуунаас найж уухан номноход ийм юм байж болно гэж хэлээ толцсон юм байж. За тэгэхээр намайг одоо а гэхээр аманэ яг чихэр бананыг явахгүй намайг хичээлээ түтээд байлгүй дээцээ юм рокет бэй гэхээр энд мэдээж. Би улс төр дулна. Бүсгөр толгоогоор бодохгүй бодно. Бүсгөр танилтаа баяраа хүн зөлөг бүсгөр мангас бодож хөрдөг күнжэл өмч бүсгөр хайныг би. Хулгаар тарих тухай хайныг би. Охидуудыг найрах тухай дуулт юм а би. Өнөөдрийг хуучна чи баархангууд гэхдээ чамайг шууд табачи охин чихэн гэдгийг шууд утгаар нь ойлгодог. Эмгэнэлэн татар чисэр байгаа нь ойлгодог. Гооц байл би нийлэдэг. Аль үнийг хилэдэг. Хөлөө өшөө тэлэдэг. Миний нэрийг хэлэдэг. Ижиг нүр нийгэмдээ надаас сэтгэ бэ Rocket бэ гэж хаашаа янзыг удаа цагаан их бэ байхгүй юм чинь тоглоход байхгүй юм чинь үгүй хэцэг гэдэг хамгийн сайхан хэн үнэтэй санагдахгүй гэвэл нэгдүгээр эмэгтэйчүүд хоёрдугаар хэрэгтэй татагддаг эрэгтэйчүүд секс бид нар хэрэгтэй зүйл тэгэхээр одоо би чинь чухал зүйлийн тухай дуу би чи одоо хийж байна. Би бол шатаж зүйлийг түшиг өнөөдөр хэлээдэг харан зөвхөн охидуудад тоглолтынхаа билээдэг тэгээд ганц талаас доод хоёр. Энэ удаагийн бичлэгийг маань үзсэнд баярлалаа. Таалагдсан бол лайк, сабаа дараарай.